хамгийн том ажил байгаа. Сайн байцгаана уу? Би Сүнгэр компани үүсгэн байгуулагч Пагмаа. Энэ үйл ажиллагаанд одоо 6 дахь жилдээ оролцож байна. Энтерпренер эмэгтэйчүүдийг одоо хөгжүүлэх жил болгон ийм үйл ажиллагаа зохион байгуулагдвал маш их баяртай байна. Энэ удаагийн арга хэмжээ болохоор яг эдийн засгийн ногоон шилжилт буюу тойрог эдийн засгийн хүрээнд явагдаж байгаа нь бол маш онцлогтой болж байна. За, сайн байцгаана уу? Намайг Чимэд Цэцэрэн гэдэг контент цэгийн миний төслийн менежер байна. За, өнөөдрийн энэ гэхээр энтерпренер эмэгтэйчүүдийн 6 дугаар форумд оролцсондоо сэтгэл маш өндөр байна. А ялангуяа дэлхийн нийтэд уур амьсгалд зориулагдсан одоо ээлтэй бүтээгдэхүүн буюу одоо жишээлбэл байгаль орчиндөө ээлтэй бүтээгдэхүүнийг хэрэглэхийг зарж байгаа. Тэгээд дээрэс нь бизнес эрхэлж байгаа эмэгтэйчүүд маань хоорондоо хэрхэн яаж хүчээ нэгтгэж Монгол улсын хэмжээнд энэхүү бизнесийг авч явах тухай ийм гоё форумд оролцсондоо баяртай, талархалтай байна. Тэгээ мөн түншлэн яг манай контенто цэгийн маань ийшээгээ яаж холбогдож байгаа юм бэ гэхээр ялангуяа байгаль цаг ууртай болохоор манайх маш сайн эдийн засгийн тал дээр хэмжиж өгч байгаа юм байна гэж бодож байгаа. Бид болохоор цаасны үйлдвэрлэлийг одоо халаад тэгээ дээрэс нь эдийн засаг болон одоо техникийн үйл ажиллагаан дээр маш олон юм цахилгаан зарцуулалтыг үүсгэдэг. А тэгвэл бидний цахилгаан зарцуулалтаас хэмнэхээс гадна тухайлбал хамтарч ажиллах эмэгтэйчүүдтэй одоо зөндөө олон юм уулзалтыг хийж байгаа нь болохоор миний хувьд талархууштай зүйл байна гэж бодож байна.